20-р зууны Монгол улсын түүхэнд олон өөрчлөлт, шинжилэлт хийгдэж, түүх бүхэн олон янзаар бичигдсэн. Үүний нэгэн түүхэн хүн бол бүгд найрамдах Монгол ард улсын хөдөлмөрийн баатар Маршал Цэдэнбол юм. Нам төрийн удирдагчаар 44 жил ажилласан Маршал Цэдэнболын хамгаалтын албаны дарга хорондоо ахлах комиссар Нанзадугаг амьдралын өнгө нэвтрүүлгийнхэн энэ удаагийн дугаард онцоллоо. Хорондоо ахлах комиссар Нанзадугаа нь 1925 оны 5-р сарын 3-нд Өмнөгов аймгийн Баяндалай суманд Малчин ард Ламрингийн 2 дахь хүү болон мөндөлжээ. Түүний багнаас бусдын л адил Монголын талхээр нутагт хураг шиг хариулж өссөн байна. Өзөрт та бүхэнд нэвтрүүлэг маань үргэлжлэн хурж байна. Яг одоо өзөрт та бүхэнд нэвтрүүлгийн оролцолт 90 настай Анахан Бороо Нанзадугаатай оролцож байна. Бидний оролцоог хүлээн авч манай нэвтрүүлэгт оролцож байгаа танд маш их баярлалаа. Би бол Өмнөгов аймагт төрсэн хүн. Одоо хуучнаар бол Түшээт хаан аймаг. Одоогийнхаар бол Өмнөгов аймгийн Баяндалай сумын Баян гэдэг газар 1925 онд төрсэн. За яа багнасаа бол гэрээрээ манайх ирэх ядуу айл биш юм даа. Олон хүүхдтэй. Одоо тавуулаа. За би бол яг 6 наснаас үндсэн дэвээ хоёр уусан даа. 20-р зууны үед хөдөө орон нутгийн иргэд хүүхэд багчууд бичиг сурч сургуульд орно гэдэг ховрхон үзэгдэл байсан. Тэр тусмаа Нанзадугаах зотруухандуу амьдардаг байсан. Орон нутгийн олон малтай айлын малыг харж дусалж амьдарцгаадаг байсан байна. Нэг өдөр 10 орчим настай Нанзад хүүд сайхан боломж төгөөсөн. Хонь хургаа хариулаад гэртээ ирэхэд нь аймгийн төвийн дотоодыг хамгаалах газрын дарга Мөрдөлөг гэдэг хүн орос багштай ганган машинтай ажиллаар тэнгэрхэд нь Нанзадугаа хүүхдэл юм хонь тэднийг сонирхож байсан нь Мөрдөлөг дарганы нүдэнд тусч сургуульд сурах боломж олджээ. Нэг удаа тэр аймгийн дотоодыг хамгаалах газрын дарга Мөрдөлөг гэдэг хүн орос сургуульчтайгаа машинтай ирлээ л дээ. Тэгэл хүүхэд болохоор мөн тэнийг сонирхоод тэгээд тэр хавиар одоо сонирхоод ингээд яваад байсан. Тэр өдрийнхөө цайг л ууж байгаа болтой тэд нэр ороод иргэн орлоо. Нэг 2-3 чихэр өглөө. Тэгсэн намайг чи одоо сургуульд явдаг уу гэв. Би сургуульд явдаг уу одоо ингээд сургуульд орох санаатай гэсэн. За чи сургуульд явах дуртай бол маргааш чи өглөө өрөөд ирээрэй. Чамайг аваад явна. Сургуульд оруулна гэхгүй юу. Тэгээ гэртээ ирээд хэллээ л дээ. Тэр том дарга намайг аваад явна. Сургуульд оруулна гэж байна гэж. Хувцсгээ таараа ухаа шүү дээ. Ямар шууд юм байсан одоо санахгүй байна. Ээж маань тэр цэрэн хүүгэд нэг айл байдаг байсан юм манаатай. Одоо найз авгаа нь. Тэрнтэйгээ хоёулаа нийлээд нэг дайлан бар хүнтэй дээл хийж өгөөд. Одоо тэр л нөө сургуулж явах миний гоё төрөл болж явахгүй юу. Тэгж л аймгийн төвд ирж байсан юм. Сургууль соёлынхын шинжилэх юу тарааж өгөөд байх юм байхгүй. Тэгэл нэг жоохон юм бол харандааны үзүүр юм уу. Тэгэл цаас энэ чинь одоо мөлийн бэрхтэл одоо олддог тийм байгаал өглөө нэг юм алганы дайтай юм хавтгай боов өгнө. Цай тэгэл 2-3 яотнтай. Тэгэл яг нэ харандаа цаас маань дутагдаад ирнэ. Тэр хүмүүдээс цаас харандааны одоо хугарах тэр сургуульд байдаг өглөөний одоо хэдэн өдрийнхөө боовыг өгнө гэдэг юм. Тэргээр юу яаж вэ? Цаас харандаа авдаг тийм л байдалтай байлаа шүү дээ. Хүүхэд байхын л нэлээд адтай сэргэлэн байсан Нанзад сургуульд сурч байхдаа л ангидаа тэргүүний сурлагаараа сайн сурдаг сурагч байсан. Аймгийн төвд 3-р ангиа төгсөд Улаанбаатар хотын 1-р сургуульд ирж суралцжээ. Удалгүй хөдөөнөөс Нанзадгад таагүй мэдээ тейсэн захтал ирсэн юм. Энэ нь түүний ээж Тэнгэрт халсан тухай мэдээ байлаа. Энэ мэдээг сонссон Нанзад тухайн үед техникомд сурч байсан хамгийн том ах Ламахүүд хэлсэн байна. Хамгийн том ах Ламахүүн хөдөө явж ээжийнхээ ажил явцыг гүйцээж ирсний дараагаар 1937 онд
зэрэгт яваад 78 жил сураг тасарсан байна. Нанз дугаан томх ламаахүү зэрэгт яваад сураггүй болсноор Нанзад 10 дугаар ангиа төгсөөд ажил хийж 2 дүүгийн сургуульд сургах болжээ. Хэдийгээр Нанз дугаан 10 дугаар ангиа төгсөөд сургуулаас гарсан ч хэсэг хугацааны дараа түүнд Орос улс руу сурах боломж олдсон юм. Тэрээр суралцах гэж зөвлөд холбоод улсыг зорин очихдоо 78 жил сураггүй алга болсон ихтэйгээ уулзсан нь түүнд гинтийн бэлэг байлаа. Ленинград би 13 хоног жичиж байсан. Тэгэл өнөө академид одоо юу яла. Тэгээ бид нарыг ирсэн гээд хуучин сурч байсан. Сурчгоо нөгөө нутгийнхан нэг 2 хоногийн дараа бид нар дээр орж ирэхгүй юу? Одоо шинэ улсууд ирсэн гинлээ гээд. Тэгээ надтай ч 2 авгаа хөхтэй л хуучин офицер байсан. 2 одоо Ахмад тийм цолтой 2 хүн явахгүй юу? Оот би ямар юм байх вэ нэг юм уу модон чамдан гэж явахгүй модон хайрцагтай банера хайрцагтай тэр хоёр чинь чамдан мандаад хууч авчирууд тэгээд тэд нар чинь юу та чамдан саванда бас илтгэл туу юм тэрс юм бахо арих марих борс морцтой тэгээ нэг улсуудтайгаа ингээд н хоол унтэж гээд энэ тэгсэн чин дэр улсууд мань ярьж байна энд цэргийн сургууль зурдаг улсууд байдаг гээд Тэгэл тэр ёгаад ямар шив юу тэгсэн нэг тэр миний ахын нэртэй нэг адилхан хүн тэр инженерийн сургууль зурдаг энд гэдэг гэж байна. Гүй нё яв яат. Тэгээ би нэг нөхрийн гуйлаа л да. Миний ах нэртэй нэг адилхан хүн байна. Тэр юу та намайг дагуулад маргааш юм уу хэзээ нэг заванда хичээлийнх нь юугар намайг дагуулад очихгүй юу гэсэн. Тэгээд нэг 2 хоногийн дараа за хоёулаа явъя гэдэг дагуулал аваа явсан. Тэгэл тэр нөгөө зэргийн сургууль дээр очсон жижүр мижүр дээр н ороод ингээл яг энэ дуудаад ирш ах маань байж байдаг. Тэгээд би тэнд ахтайгаа уулзаж байгаа юм дэр шттэ. Зөвлөлт холбоот улсад 6 жил сурсны эцэст тэрээр сургуулаа хошууч цолтой төгсөн ирж ажил амьдралын гараараа эхлүүлсэн түүхтэй. 1956 онд Ахтиман төгслөө. Тэгээ намаа явхад тэр манай тэр дорж генерал сайн сураарай. Чамд цол хайрлахгүй шүү гэж тэгж байсан. Би 2 жил болоод нэг амралтаар ирдэг. Би тэгээ баг тэнцлэгч яваад төгсөөд ирэхдээ би хошуучаар төгсч ирж байлаа шүү дээ. Улс гайхалтай байсан чи. Цол нэмэгдээд. Явсаар гоод ахлах офицер болцсон орж ирж байхгүй. Нэгдүгээр хэлцээн даргаар нэг уранда орлогчаа дуудаад тэгээ намайг шаваал тэр багтэнгэрлүүд туучт юм байна. Тэнд очиод лабораторийн даргаа тавьчихгүй юу. Гэвь тэндээс лабораторийн гад нөгөө л энэ томчуулын хоол ундыг шинжилдэг, үздэг, шалгадаг ийм юунд. Тэгээ тэнд очиод тэндээс одоо би тэгээд үндсэндээ одоо эмнэлгийн юугаараа даргын одоо эмчээр ингэж юу ажиллаад тэгээд 56-д 57 онд бүх арчилсан орнуудаар зөвхөн болгоо айлчлаа мөн тэргээр яваад тэгсээр яваад одоо сүултний одоо жинхэнэ комиссар болоод одоо би ингээд тэр хүнтэй 34 жил ингээд амьдрал холбогдсон Монгол улсын 20-р зуунд тусгаар тогтнолоо баттгаж Дэлхийн ихэнх оронтой дипломат харилцаа тогтоож, дэлхийд нэр алдраа мандаж чадсан бүгд найрамдах Монгол Ард Улсын хөдөлмөрийн баатар, төр нийгмийн зөвтгөлтөн маршал, Юмжагийн Цэдэн Балтай Нанз дугаа 34 жил төр нийгмийн төлөө зүтгэж хөдөлмөрлөж байсан. Харамсалтай нь 1984 оноос Цэдэн Бал даргаыг албан тушаалаас буулгах хуульдаа нэхэлсэнийг Журм Нант нөхөр нь дурсан ярилаа. 1984 оны чинь юу халхгын ойн жил байш юм л да. Ано 45 оны. Тэгээд яталч би ч бүр генерал тодорхойлогдоод явж байлаа шүү дээ. Гэрээ юу ягаад даргын комиссар гэд. Тэгсэн чинь гинт одоо энэ зэдэн болыг яаралтай шинжилгээнд явуулахгүй болохгүй гэд нэг орос хэмж байсан чинь болдгоо.
би асуухтай тэр хэлчихгүй нөгөө тэгж тэгж явсаар угаад нөгөө гэр бүл анши ванууна яах вэ гэд байх юм гэдэг нь манай сайд лусангон бугаа байшин сайд дээр орлоо ингээд байна гэсэн. Уу чи одоо яралтай шинжилгээ мэнлэгээ байх юм бол чи битэр юу сүулт нь ингээд юм гараад ирвэл чи битэр хариуцлага нь хүлээн шүү дээ. Явахаас өөр аргагүй гэд. Тэгээ 1984 оны 7 сарын 26-нд одоо Москва зарлаа шүү дээ. Тэгээ тэнд очиод эмнэлэгт хэвтүүлээд тэгээл эдгээр тэр хугацаанд одоо бүх үйлдэл нааж суулсан л да. Нутгаас нь олдволж байгаад 1982 оноос хойш бүгд найрамдах Монгол Ард Улсын хөдөлмөрийн баатар төр нийгмийн зүтгэлтэн маршал Юмжагийн Цэдэн Балыг албан тушаалаас нь огцруулахын тулд бэлтгэгдсэн комисс 1984 оноос эхлэн хуульдаанаа эхэлсэн байна. Энэхүү хуульдаан нь маршал Цэдэн Балын улс төр зүтгэсэн 44 жилийн амьдралд цэг тавьсан явдал байсныг намзадгүй энэхүү дурсан суулаа. Хуульдаан эхэлсэн гэлээ ямар хуульдаан байсан, ямар ямар хүмүүс оролцсон хуульдаан байсан? Цэдэн Балыг энд нь байлгаад ингээд тэр одоо албан тушаалаас нь зайлуулах юу гэдгээр хийж чадахгүй байхгүй юу? Тийм учраас энэ Орсын нэг коммунистуудаа одоо нэлээд төрүүн бүр 82 оноос нууцаар эднер чинь холбоотой байж байгаад яс юм бэ? Тэр байтугай Цэдэн Балыг огцруулах коммунист намынтай хорооны зөвлөлтийн Гормеко гэж гадаад харилцааны сайдаар яасан комисс хүртэл байгуулсан байгаа юм шүү дээ. Тэний чи бид нар мэдхгүй яваад зөвлөлт мэдрэхгүй дээ. Тэгэл тэнд очиод одоо шинжилгээ дорсон нэртэй нэг юм этноо болоод тэгэл нөө албан тушаалаас нь зайлуулах бүх юмудаа хийсэн. Ийм л уурсод шүү дээ. Цэдэн Балыг эд оргил үйдэн байх цагт Филатовад ухаангүй долгоныч Барагийн хараад сүрддэг байсан Кремлийн эмч Евгений Чазов энэхүү хуйвалдааны арыг дааж Цэдэн Балын эрүүл мэнд эрс муудсан тул ажил хийх чадваргүй болсон хэмээх хуурамч дүгнэлт гарган Москвад удаан хугацаатай эмчилүүлэх хэрэгтэй гэсэн зааварыг Монгол зөвлөлтийн удирдлагад хүргэжээ. Иймхүү Цэдэн Балын эмгэнэлтэд гашуун сүүлчийн 7 жил эхэлсэн түүхтэй. Зөвлөлт холбоот улсад эмчилүүлэх нэрээр тусгаарлагдж эх орондоо хөл тавих эрхгүй амьдарч байсан маршал Цэдэн Бал дээр Моломжомц, Аригчаа, Намсраа 3 ирээд буцсны дараагаар Юмжаагийн Цэдэн Балыг албан тушаалаас нь авч хайсан байна. Энэ тухай Цэдэн Балын хүү Зориг аавдаа зориулан бичсэн сүүлчийн 7 жил номондоо аавынхаа тухай тэд түүнээс бүх албан тушаалаасаа огцрох тухай бичгээр зөвшөөрөл гаргаж өгөхийг хүсжээ. Аав ямар ч юмн дээр гарын үсэг зураагүй гэж хэлв. Хожим нь бид бүгд хурал дээр огцрохоо өөрөө зөвшөөрсөн гэсэн гарын үсэг бүхий ямар нэгэн бичгийг үзүүлсэн гэж дуулсан. Идүүгээ батлахад үнэхээр хэцүү бөгөөд хуурамч тийм бичиг байсан уу? Аль эсвэл Моломжомц, Аригчаа, Намсраа 3 аавыг маш их хүчтэй сэтгэл мэдрэлийн эмэнд зохиулсан мөчт нь албадан ямар нэгэн бичгэн дээр гарын үсэг зуруулж чалж уу гэдгийг хэлэхэд бэрх байна. Химэн тэмдэглэжээ. Тэр огцруулах юм юу гараад би чинь 7 сар 26-нд очисон тэр чигтээ одоо юу яваад тэр энэ хугацаанд нөгөө эдгэрийн чинь эмнэлэг тэр юм байдал шал өөрөөр эргээд ингээд яахгүй юу? Чигнад одоо ийм өвчтэй байна гэж байгаа. Өвчнэн би ч эрэхтгүй би эмч мэрэгчлийн хүн шттэ үндсэн мэрэгчлэрээ. Тэгээд элдэн янзын зург мург ингээд тарихны зург мөн тэр гаргаад ийм байсан гэд ингээд байдаг. Дэний зөвшөөрөхгүй яваад байхгүй юу? Тэгээд ийм байдлаар одоо энэ юу удаан эмчилгээ хэрэгтэй байна гэдэг ийм шалтгаанаар тэнд одоо хорих шалтгаан шттэ. Хүнд хэцүү цаг үеийг би 5 жил тэр гэр бүлтэйл өнгөрөөлөө шүү дээ. Одоо зөвлөгөн тэр 20-нд. Яг тухайн үеийн байдлыг яг одоо Цэдэн Балгын сэтгэл санаа ер нь яг ямар байв тухайн үеийн. Тэгэл
цэдэн болгоо ерөөсөн тэр ингээд ажиллаас аваад яачлаа гэдэг тэрд нэх утраад ингээд ивэд ер нь тон хатуу барьс өртэй хүн шүү дээ ер нь тийм ястай бол ястай юм байгаа үст тиймэрхүү тэрнийг бол өөрөө өөртөө шингээсэн баг. Хорондоо нанздгаа маршал цэдэн болын гэр бүлийн хамт зөвлөлт холбоотулсад 5 жил амьдарсан байна. Түүнийг хамт байхад Римжагийн цэдэн бол өдөр бүр их орноо санагалцсан цонхоор ширтэж зогсдог байсан тухай ийм хүү өгүүллээ. Мөн нанздгаа цэдэн болыг аваад оргохыг хүсэж байсан ч зөвлөлт холбоотулсан улсыг аюулаас хамгаалах хорооны дарга Чебриков цэдэн болын гэр бүлийнхэн болон нанздгаан бичиг баримтыг бүгдийг хураасан байлаа. Миний тэр байгаа үе чинь одоо бидний чи паспорт элчин сайдын яманд байгаа болохоор бид нар паспортгүй явж чадахгүй шүү дээ. Тэгээ эндээс хориод тавьчихсан боллоорч бид нар хайшин ч удаж чадахгүй шүү дээ. Би чи нэг удаа оргоё гэж бодож байсан, аваад оргочих гэж. Тэгсэн паспортгүй болчиход би нэг онгоцон цуугаад энэ баруун хөлийн явгаар туваад нисээ туу орчиход туугасан офсруу ороод ингээд илчт юм уу гэд хил дээр баригчих болов уу гэж дотроо ингэж бодож байгаа. Би ер нэг бас дотроо бодож байсан хүн шүүгээ, аваад оргочих гэж. Тэгээд тонч нөхцөл юм таараагүй ер нь хэлдэг л байсан. Ингээд нас өндөр боллоо, нутагтаа очиж юу яах юмсан, ясаа тавих юмсан, жилчин сайдын ямар нэг ороод паспорт нь тэр өгөөд явуулаадаг ошиж хэлэхгүй юу. Тэд нар чинь эндээс юутай болохоор явуулахгүй шүү дээ бид нар. Тэгээд 5 жил болж байж одоо нэг юм нутагтаа нэг амралт гэдэг нэрээр ирээл явсан шүү дээ. Белатово их нутгаа сангалцсан өдөр бүр гунигтай харцаар цонхоор ширтэх нөхөр Юмжагийн цэдэн болыг их нутг руугаа очуулахын тулд зөвлөлт холбоот улсын улсыг аюулаас хамгаалах хорооны дарга Чебриков үнэн байдлаа хэлэхэд Чебриков хэрв цэдэн бол Монгол руу яаж игээд явлаа гэхэд тэр эсэмэнд эх орондоо очиж чадахгүй хэмээн хэлсэн тухай түүнийхүү зоригт номондон онцлсан байна. Зөвлөлт холбоот улсад 5 жил эх орноосоо тусгаарлагдсан Юмжагийн цэдэн бол амралт нэрээр эх орондоо эргэн ирсэн байна. Гэсэн ч удалгүй арга буюу зөвлөлт улс руу буцсан тухай түүний комиссар инхүү өгүүллээ. Яг ирээд ингээд одоо тэр хуучин байрандаа байрлаж байсан нэг машин нэг тоогооч гаргаж өгсөн. Яг сар болсны дараа энэ за та нар өөрсдөө амралтын явгацаад дууслаа. Хоол унд энэ төр юм а өөрснөө олж дээрээ. Энтэр тэгж шахалт үзүүлэхгүй юу? Тэр чи юу гэсэн үү? Бушуухан явуул гэсэн үү зүтэй. Тэгэл эн чин нэг Орсын чин одоо цэргэнгийн дэлгүр үзэндөө байдаг байлаа. Биш танилттай байсан. Аншаван уна хоёул тэгэл хоол унда хоёулаад бөөгнүүлж угаал. Тэгэл би төрүүлээд явцсан юм байгаа. Одоо сар болоод ингээд яхад би цөмд нь юу яалаа? Комбинатад нэг савхин дээлүүд захиад одоо тэнийг өмнгийн төл дархны нэг хүнээр хэмж яахгуулаад дархны энийхий дээл хийлгэх гээд тэгээд ингээд би дархан явах гэсэн би тэр чайкава явж бол эвгүй шүү дээ би тэр том. Тэгээд би тэр нэг амгалтын газрынхан дээр нэг жижигхэн машин өгчихгүй би дархан яваад ирэх гэсэн. Өгөөгүй шүү. Тэгэхээр би шар хөдлөөд энэ тээврийн давчаар нэг өглөрт яваад тээврийн давчаан дээр очисон чинь харин дээр үед тань нэг жолооч явж байна. Та юу гэж яваа юм гээд. Би нэ дархан ормоор байна гэсэн. Би шинэ москвичтэй. Та надтай явчих. Та нэг 2-3 хүн олоод ир гэж байхгүй юу? Тэгээ өглөөртэй очив. Би ингээд дархан явах юунаас 2-3 хүн олоод ирсэн. Тэгэл өглөө эндээс гараа хийчихгүй шинэ
Тэгээд намайг дархамдаар нэхэдэлийн үйлдвэр дээр буулгачихад өөрөө. Тэгээд та захиалгаа өгчихөө хүрээд ирээрээ. Энд хот руу автобус явдаг, автобуснаа суугаад тэр үйлчилгээний төвдөр хүрээд ирээрээ. Би хот явах хүн болоод байж байгаа гэсэн. Тэгээд дээлмэлээ захичихад тэгээ хүрээд ирсэн чинь нөгөө төгч хүн олцсон байж байна. Тэгээ хурчирээд юу яасан? Өглөө явсуулж иш өдөр 2 цагт улаан баатар ороод ирс. Чи нөгөө дархан явсан гэдээсэн. Яа, гоо би өглөө хувийн машинаар яваад, хувийн машинаар хүрээд ирлээ гэсэн. Гоо яаж тийч болдгийг. Гоо би яг нэг мөнгөний төлөө яваад ирлээ. Эдгээр чинь унаа машин өгөөч гэсэн өгөөгүй. Хай чи бас мөн за зовлонтой юм ийждэг гэдэгэд яггүй. Халах голын 45 жилийн огоор Цэдэн Балдаргын хамгаалтын албаны дарга комиссар Хорондоо Нанзадгаа ямар нэгэн хувилдаан нь болох гэж байгаа талаар нийгмийн хамгааллын яамд захилгаан бичиг хөрвүүлсэн тухай маршлын хүү зөрөгт тэмдэглэн үлдээсэн байдаг. Энэ бүгдэд дүгнэлт хийсний үндсэндээр хувилдаан зохион байгуулагдаж Цэдэн Балын аюулгүй байдалд занал хэлж буй сэжиг төрмөгц Хорондоо Нанзад засгийн газрын Ивчээ утсаар Улаанбаатар хот руу Монгол улсын нийгмийг аюулаас хамгаалах яамны сайд Лувсан Гомбо руу уцтаж иймэрхүү утгатай мэдээ өгснийг санаж байна. Та халах голын 45 жилийн ой болох жил хувилдаан болох гэж байна гэдгийг гадарлаад нийгмийн хамгаалах яамд захилгаан бичиг явуулж байсан гэсэн. Энэ талаар та тодруулаач. Би тэр шинжилгээнд явах гээд ингээм хамт явлаа шүү дээ. Тэр юу гарна? Молом жамц Батмун хоёр кремэд амархаар явсан байхгүй. Хуюлангийн кремэд аваач ямарсан байхгүй юу? Тэгээд тэр байж байх хугацаанд тэр коммунист намын төхөрөөний гадаад юуны чинь нэг нөхөр молон жамц Батмун хоёрын юун дээр тусгай онгоцоор кремэд очиж уулзсан байгаа юм л да. Тэгээ уулзаад тэгээд тэр онгоцоор Москва доторч төв хорооны одоо Горбачёв энтертэй уулзсан байхгүй юу? Тэр юу гарна? Тэр юуг би нөгөө элдв үеийн каналаар мэдсэн байхгүй юу? Тэгээ байж байт эмнэлэгт хэвчээсэн. Тэгээ эмнэлэг дээр чи миний нэг хамт яваа хүн тэр эмнэлэг дээр одоо тэр зөвлөлтэй хамгаалах хүмүүстэй байж байгаа шүү дээ. Тэгээд яасан чинь миний нөгөө тэнд эмнэлэг дээр байгаа нөхөр над руу уцтаж байна. Энэ молом жамц дарга Батмун хоёр энэ даргадаар ороогоор явцсан шиг байна. Би чи юугаар харж байсан гэсэн. Гүй тэр чинь бүр нөгөө арын хаалгаар ороод тэгээ уулзчихаа явсан байна. Би сая мэдлээ гэдэггүй юу. Тийм байдал юмнууд ингээд энүүдийг нийлүүлээл ингээд би ер нь энэ нууц арга хэмжээ зохиогч өгч гэж би нууц юу ямныхан сайд өгсөн байхгүй юу. Одоо ийм өвчнөр дадлуулж ийм операц зохиогдож байна. Цэдэн Балыг зайлуулах гэж. Тэр чигтээ тэд нар чинь наашихан энэ Монгол руугаар нисчирч нөгөө бүгд төрлөөн зохион байгуулс. Тэр хуралдаар тийм зүрхгүй улсууд шүү дээ. Хэлэх тэнхээ байхгүй. Одоо нөгөө яаж одоо Цэдэн Балыг одоо өвчтэй байна гэж хэлэх үү гэж. Тэр юуны чинь томшуулын эмнэлгийн нэг академич Чаазуу гэж хүний гой одоо гой та ирж энэ ийм өвчтэй байна гэж хэлчихгүй юу гэж тусгай онгоцоор ирж юу ачаад тэр юг хуралд тэр өвчний юг хэлчихэд буцаад нисчихсэн тийм байдалтай байхгүй. Цэдэн Балгаа нэг ярилцлага өгсөн байсан нэг юунд Нанцтэй минь аваа явчлаа бид нар өнчрлөө гэж. 1989 онд Цэдэн Бол даргын хамгаалтын албаны дарга Нанзадгааг дэдгүрт гаргах нэрээр эх оронд нь авчирсан байна. Үүнээс хойш 2 жилийн дараа 1991 оны 4-р сарын 20-нд Юмжагийн Цэдэн Бол таалал төгссөн. 1984-с 1991 оны хооронд улсын аюулаас хамгаалах хорооны хяналтын дор Москвад зөвлөлөлт амьдарч байсан Юмжагийн Цэдэн Болыг
1991 оны 4-р сард Улаанбаатар хотод оршуулсан ч түүнтэй Монголын ард иргэдийч салах ёс хийлгээгүй тухай түүний журмын дотны анд хамгаалтын албаны дарга Нанз тухай энэхүү гонхтайхан ярилаа. Титэн бол даргаыг нас барахад ер нь Монголын төр ер нь яг яаж хандж байсан бэ? Энэ тал дээр. За ер нь ингээд байж Титэн болгоо нас уржээ гэдэг юм дуулдахгүй юу? Ингээд юу ягаад боо ярэ болж ийлээ л хаа наршуулах уу гэд юм чинь. Зарим одоо офсийнхан болоод нутагт навтарч оршуулъя. Офсай мэгтэй гээл одоо зарим нь ч одоо энд юу яа гэд явж явж тэгэл комиста мэлэгдээд энэ юу яасан байхгүй юу? Одоо шарилыг авцрахаар батлан алах юмны сайд байсан ч одоо ба мэдэн банк гэд юунод явж ил. Тэгээ тэр юугаар нутагт навтарч оршуулах болоод ингээ комисс засгийн газрын комисста мэлэгдсэн энд одоо оршуулах бүрдэрж гэж байсан да энэ тэр үеийн засгийн газрын орлогч гээд. Ингээд би хэзээ эрхэн ч мэдэгдэхгүй энэ чинь надад яах вэ? Тэгээ би нэг гадуур гарч яваад өрөөд гэртээ ороод ирсэн чинь манай далигач хуй нөгөө даргын шарил ирсэн болтой Анс Иван уна нөгөө хүүн Славкоир утасдаж байна тань руу гээд утсаа өглөө. Тэгээд чамайг эрэнгүүтэ яраарэ гэж хэлсэн гээд би гаднаас орж ирээ. Тэгээд утсыг аваад ярьсан чинь хөө чи хаа байна гэртэ байна. Тэгс одоо чам руу машин явуулчих чи одоо хүрээ илэр гэдэг гэж явахгүй дээ. Уулзаачгүй явааш. Тэгэл тэг юу ягаад машин чи хаа байх юм бэлгээд тэр жолоочиг яриуллаа. Би түнэлийн зүү зүр дээр байж байгаа гэдэг. Тэгээд юу ягаад очсон чинь өөр хэс үйд болоод тэр чи би ирээд мүлээ яаж атсан байсан. За тэгээд одоо ингээд ирлээ гэдгээ хэлэхгүй юу дээ. Тэгээд нөгөө комиссаас гуйхгүй юу. За Монголын ард хүм бол зэдэн болгоо тайртай байсан. Ийм учраас одоо нэг төгөлдөр оршуулна гэдэг юм юу гарлаа л да. Тэгээ хагас бүтэн сайдрыг одоо гаргаж ихгүй юу. Монголын ард түмэнтэйгээ одоо салах ясаа гүйцэтгэх одоо ингэх. Тэгээ тэр юу гэж гаргаж өгөөгүй. Тэгэл мойхраар авчаал тэр офицер ордон дээр нэг төгөлдөр очивол тэндээс гаргасан байхгүй юу. Тэр байтугай тэр уй гашуунын чинь дараа нэг одоо гашуудлын дараа нэг хоол өгдөг үсттэй. 2-3 газар дасраад хоол унд өгсөн. Туяад нэг ихсгийн нэг энэ их дэнгэрийн яманд. Тэгээд яасан чинь юу нөгөө элдв зардалч улсын төсвөр яана гэсэн мөртлөө мөнгө нэхэд нөгөө байрны мөнгө, машины мөнгө төрлөн бүх юмныхаа мөнгийг нэхгүй юу? Улсын зардлаар автарсан мөртлөө тийм ухаан юм хийсэн улс шүү дээ. Тэр зарлыг тэгээд одоо хэн гаргасан бэ? Гэхдээ тэгэл өөрснөөл нэг юм юу яга. Одоо энэ том хуучин сейв гэж байсан шүү дээ. Нөгөө эдийн засгийн хамт ажиллагааны юу гэд тэрэнд ажилтдаг нөгөө Монголынхаа талаас тэгээд энэ гадаад яванд нэг салингаас ингээ 10% ингээ адгалдаг юм юутай биш. Тэрний юугаар төлөөд. Монголын төлөө хийсэн бүтээсэн зүйлтэй. Улс төрд 44 жил ажилласан Юмжагийн Цэдэн Балыг нэр төртөөгөр үдэгүүн харамсалтай хэмээн түүний хамгаалтын албаны дарга комиссар Хуранда Нанздугай нэвтрүүлгээр инхүү гониглан онцлсан. Хар багаас өнчирсэн Нанздугай амьдралын хатуутаа эрт нүүр тулсан ч түүнд сайхан хан заяасан байна. Тэд гэр бүл болон 3 сайхан хүүхэдтэй болсон. Гэсэн ч хүний ам мөнх биш хойндоо. Одоогоос 3 жилийн өмнө Нанздугайтай хатуу амьдралыг хамтдаа туулах түшиг толгуур болж байсан сайхан хан Хорвогийн мөнх бүсийг үтсэн байна. Гэхдээ Нанздугайг түшээд авах сайхан үр хүүхэд нь өнөөдөр өөрөөрийн гэсэн гэр бүлтэй болон өнөр өтгөн хамтдаа сайн сайхан амьдарцгааж байна.
Өсөжнөө бүхэн ТV8 телевизээс бэлтгэн хүргэдэг амьдралын нэвтрүүлэг маань энэ удаагийнхаа дугаарыг хүргэлээ. Манай нэвтрүүлгийн энэ удаагийн дугаартаа бүгд найрамдах Монгол Ард Улсын Маршал нам төрийн удирдагч Цэдэн Болгоотой 34 жил хамт ажилласан Нанцтайгаа оролцлоо. Ингээд манай нэвтрүүлгийг шимтэн үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Дараагийн дугаар хүртэл баяртай үзэртэй.